Гататын хуулийг бас тодорхой төвшин судалчихсан хүн. Олон жил бэлтгэсэн боловсон хүчин шүү. Ийм боловсон хүчнийг Монголын төр ашиглаж явах ёстой юм шүү. Хувийн дутагдал энэ төр гээд ах юм түн баг шүү. Бодвол тодорхой ажил төрөл зохицуулж өгнө гэж амласан байгаа биз. Тэр ажлаа хурдан хийж өгөөрэй. Яалтач хөө Монголын төрд бэлтгэсэн цөөхөнгүний нэг цолн мөн шүү. Миний хажууд хур шахамжид ажиллахтаа энэ хүн хувийн чанартай ямар нэгэн дутагдал гаргаж байгаагүй шүү. Энэ залуучууд дарааад элдв юмд оролцох гээд байдаг цолмон тийм юм байдаг юм шүү. Ийм боловсон гүшнийг төр хайрлаж явах хэрэгтэй юм шүү. Манай улсын их хурл одоо сүүлийн үед бол бид нэр яг ямар зарчмаар ажиллаад байгаагаа нэг сайн ойлгохгүй байж та. Сая одоо Томгийн газрын даргаыг чөлөөлөхдөө бид нэнгэр тултал магтлаа шүү. Үнэхээр л одоо маш сайн хүн байсан гэж. Тэгээд чөлөөлчлөө. Ер нь энэ төрийн албанд тогтвор суурьшилтад ажиллах, төрийн албыг чадвартай байлгах гэдэг юм чинь одоо улсын хурлын гишүүд бид нэр энэ улсын хурлаасаа өөрсдөө эхэлж энэ хууль дүрмийг зөрчиж байгаа юм биш үү? Яг үний хэрэг дээр төрийн албыг бол баллаж шүү. Би дахиад хэлий. Төрийн албыг баллаж шүү. Төрийн албанд бол тогтвор суурьшилтад ажиллах тухай өөрөө одоо бас мэрэгшээ цаашаа явах тухай ойлголт өнөөдрийн төрийн албанд ажиллаж байгаа залуучуудын толгой дотор бараг байхгүй болсон шүү. Ягаад гэвэл энэ сонгуулийг яаж өнгөрөх, энэ сонгуулийн дараа яаж үлдэх, эсвэл энэ сонгуулиас өмнө би юу амжиж хийх үү гэдэг ийм ойлголттой болоод хөөр хисмийн үнэхээр одоо хүнд байдалд байгаа. Би Хүрл Баатар аудиторыг бол одоо хилмигдчихлээ гэж бодож байна л да. Хууль хяналтын байгууллага тогтоогоогүй ингээд одоо бас асуудал нь одоо шийдэгдэх шатандаа явж байхад бол Хүрл Баатарыг чөлөөлөөд оронд нь хүнд амилчих. Тэгэхээр би одоо энэ Хүрл Баатар бол хилмигдэж байна гэж үзэж. Ягаад гэвэл тэгвэл өнөөдөр энд ави адилхан одоо энэ асуудалд холбогдоод одоо яг гин буруутай хэсгэн тогтоогдоогүй байхад бид зарим нь байнгын хорон дарга болгоод өвшүүлээ явж байгаа байхгүй юу? Хөшөгдөр жишээлхэн болор шулуун дарга байнгын хорон дарга болсон байл л те. Ийм мэдчлэнгээр наад их хурлч нь солгоо юмнууд их яваад байна шүү дээ.